За энэ өдрийн амар амгаланг эрен мэдчлээ. Морин спорт үйлчтэй аргуур холбоо гэдэг Өөрхангай аймгийн одоо моринхний холбоо байгаа. 2002 онд байгуулагдсан. Улсын хэмжээнд нэлээд олон том зүйлийг хийсэн. Одоо Монгол төмний морины гүштэй нэг алдарт гарааны төхөөрөмж. За одоо алдарт их хурд дөрв уралдаан гэх мэтлэнгийн олон зүйлийг хийгээд одоо олон түмэндээ танигдсан юм холбоо байдаг. 2014 онд нэг том зөвлөгөө хийсэн. 400 сумын алдарт уяачаа аймгийн төв дээр цуглуулад дараа нь 225 одоо улс аймгийн алдарт суултаа уяачтай төрийн ордон цуглуулад тэгээ одоо ер нь боломж байгаа дээр нь болж байна гэд ингээд дампуураад дуусах уу, боломж байгаа дээр нь засаж залруулах уу гэсэн уриатай. Тэгээ тэр үеэр нэг бид нэг уриалга гаргаад тэгээ тэрний уриалгын гол агуулга нь өнөөдрийн болоод байгаа энэ сэдвэлт энэ хүүхдээр нөмөр нь улаан бэлий илгэн одоо уралдааныг зогсоо илгэн тэгээ энэ олон зүйлүүдийг одоо бас болохгүй энэ чи үндэсний өв соёл шүү хаана цөмөрөө одоо энэ боломж байгаа дээр нь засаж залруулад ингээд явъя гэдэг. Тэгээ энэ 10 жилийн хугацаанд төр зэсэн маань энэ дээр шинийг сайн анхаарч чадсангүй олон ч зүйлийг хорилоо олон ч зүйлийг болохгүйгээд хууль дүрм үнж одоо ихтэй шийдвэр гарсангүй. За ингэж явсаар байгаад 26 онтой золгочлоо. За тэгээ 26 оноос болоод ахуулаад ээж одоо тэгээ хаврын уралдаан бүгдөө хаагдчихсан. Үүнээс болоод олон тийм уяачтын дунд түн бэрхшээлүүд үүсэх. Тэгээ тэр талаар сая одоо морин спорт уяачтай аргуураар холбоо Өөрхангай аймагта улс аймгийн алдарт суултаа 325 уяачийг цуглуулад ярилцлаа. Санал бодлоо солилцлоо. Тэгээ нэг ийм л юм байдсан байна л да. Бид нар бол ингээд нүүдэлж авахаасаа одоо суурин соёл иргэншил шилжиж байгаа. Ийм ард түмэн. За тэгэхээр ингээд нүүдэлчтэй ахуй амьдрал, зан заншил, ёс за бүх зүйлүүд өнөөгийн энэ суурин соёл иргэншилтэд нийцдэг. Суурин соёл иргэншил гэдэг чинь тийс өөр юм. Тэгээ энэ зааг дээр л жоохон бодилцгаагаад байна л да. Одоо яавал зүв байдгүй гэдгийг сайхан ойлгохгүй байх шиг байна. Ямар нэг юмыг зүв руу гэдэг хандлагыг сайхан ойлгохгүй байна. Яг үнэндээ бол гаргаад байгаа тушаал шийдвэр бүх зүйл нь зөвхөн өнөөдрийг л хараад. Өнөөдөр яагаад нэг арга цаагаад өнгөрөөчихв, энэ жилийг яагаад нэг арга цаагаад өнгөрөөчихв гэхээс дараагийн одоо энэ 5 жилд энэний үр дагавар нь юу байх вэ? 10 жилд үр дагавар нь юу байх вэ? Цаашдаа Монголын өөрийнх нь үндэсний өв соёл одоо ямар хэмжээнд очих юм? Тэгээ энэ тал дээр бол ингээд төрийн байгууллагууд болон за нэг үйлдэхэд энэ том уяачтай холбоо эднэр бол нэг хөлөгтэй одоо дөрвтэй том ажлыг бол хийж чадахгүй байгаа тийм. За хүүхдээ харьцаа морин унахыг харьцсан. Ер нь бол зүгээр Монгол ахуй чи ийм л юм шүү дээ. Бид нэр одоохондоо яг нэг байгаа сайхан өвдөм одоо ингээд үлдээч гисэн сайхан өвцэн задлаад нүрсэн зөөгөөд алтаа авахад ингээд амьдраад болоо л энэ одоохондоо. За энэ маань ингээд нөөц шахахт нь энэний дараа юу үлдэх юм бэ? Энэний дараа нь өөрийн үндэсний өв соёлоор бол хоолоо идэх юм үлдэн шүү дээ. Гадаадын зуулчид яг манайх бас гадаадын зуулчдтай холбоотой байдаг юм байгуулга л да. Тэгээ гадаадын зуулчдын одоо яриад байгаа юм бол манай яг үнэндээ бол байгалыг үзэх гэж хүн тун ховор ирдэг. Соёлыг үзэх гэж тун ховор ирдэг. Харин үндэсний зан заншил, үндэсний ахуйтай холбоотой тэр одоо 5 антай гэртээ 10 амьдраад 5 одоо мал сүргээ бүгдөрөнгийн өв төгшин одоо сайхан бэлчээрлүүлээд маллаад байгаа энэ ахуйг л үзэх гэж байна. Гэтэл нэг өөрийнх нь Монголын өв соёл одоо авч явах ёстой төр байгуулга нь болохоор энэ соёлоос салан гэд түүнийг салгаад идэг. Цааш нь л авч яваад. Болохгүй л гэж бүх юм яриад идэг. Тэгээ энэ талаар бид нэг жоол ярилцлаа. Тэгээд ерөнхийдөө бол нэг алсыг харж амьдарцгаая. За үнэндээ бол одоо боломж их хязгаарлагдж байна шүү гэдэг урайнд бар. Яагаад тэгж хэлж ийм вөхлөөр алсыг харахгүй нэгдгийг түрүү хэллээ шүү дээ. Төр зөкөөс авахгүй бол бүхэл хүмүүс өнөөдрөө л харж, маргаашаа л харж. Тэрнээс 5 жил 10 жилийн дараа юу болох вэ? Морин хүүхдээр морин болохгүй болчихлоор нөгөө морин ундах хүүхдийн тоо нэмэгдээд байх ухсагтаад байх уу гэ. Ахын нэг жоохон тоо хэлчих. Энэ Монголын морин спорт уяачтай холбоо байгуулагдаад 1995 оны үед гаргасан нэг дүн байдаг. Монгол 70 гаруй мянган уяач бай. 30 гаруй мянган хүүхэд морин унж гэсэн. За түүнээс хойш ингээд энийг одоо ахаа тоолцсон хүн байхгүй болгож хараад ахлаа.
2008 онд би нэг тийм судалгаа хийсэн. Гэсэн чинь 70 мянган 50% байх болсон. 2008 онд шүү дээ. Нөгөө 30 мянган хүүхэд чи 10 мянга болсон. За өнөөдөр одоо хэд болж байгааг мэдэхгүй байна. За өнөөдөр бол миний бодлоор бол одоо морь иж байгаа хүний тоо маш зөөрсөн. За хүүхдийн тоо бол бүр их зөөрсөн. Тэгэхээр энэ юу хэлэх гээд байгаа санаа юм бэ гэхээр энэ зохис бодлогыг том холбоогоор нь дамжуулаад төр өөрөө зөв гаргаж чадахгүй байна. Төв өөрөө хэрүүлийг нь байгийн тавьж өгч байна. Монголын үндэсний 2 наадмын тухай хууль гэж гаргадаг. Хуулинд дагуулад маргааш нэг хуулийг биелүүлэхгүй мөртлөө журам гэж гаргацдаг. Журмаар уралдуулна гэдэг нэг хэсэг одоо сэрвэд мөрвэд нэгэ жоолтуулаа. Одоо Монгол адууны стандартыг баталсан энэ жил яаж уралдах нь тодорхойгүй. Нөгөө сэрвэ хэмжээд исэн юм нь одоо нөгөө Монгол адуу гэж үзэх олон үндэслэлийн зөвхөн нэг нь болоод хувирчихсан. Ингээд ийм олон одоо зүйлүүд байгаад. Тэгэхээр боломж их хязгаарлагдаад байна. За морь яагаад морийг ингээд унуулах гэдэг юм бэ хүүхдээ? Монгол хүн өөрөө 3-5 настайдаа л хүүхдүүд нь морь унцорсон. Та нар ч гэсэн одоо энэ дотор бүгдөө л одоо морь ундаг л байсан хүүхдүүд байгаа гэж би бодож байна. Тийм хүүхэд тэр одоо насан дээрээ морь унтсан хүүхэд тэр айх ичих тэр морин дээр өөрийгөө авч явах зүйлийг бүгдийг сурчдаг. 7-8 нас, 9 нас, 10 нас хүрээл түүнээс хойш морь унсан хүүхдүүд айх айцтай болчдөг. Нэг эрэг гараад ирэхэд тэр дээгүүр хараагаад гарандаа гэж бодхоосоо наан нойчвол хаанан зөөлөн газар вэ тэн дээр нь унчихсан гэж боддог. Ийм рефлекс татдаг. Морь унуулахын байгаад ирэхлээр хөдөөний хүүхдүүд одоо нөгөө төв суурин газар лугаан л их шавдаг болчихлоо. Нөгөө мориноос хөндөрөөд эхэлж. Мориноос хөндөрөөд ирээд ирэхлээр морь ундаг нөгөө залуучуудын чинь тоо цөөрч. Морь ундаг залуучуудын чинь тоон цөөрөөд ирэхлээр хөдөө морь ундаг хүн байхгүй мэцэг л ундаг болчихлоо. Ингээд энэ морь дагсан үндэсний чинь өөрийн өв соёл энэ хүүхдүүдээс чинь болоод энэ аваад байгаа одоо шийдвэрүүдээс чинь болоод болохгүй болчиход байна шүү дээ. Нэг хоёр тэр хаврын уралдаануудыг өвөл одоо гэж яриад байхын зарим ерөөс өвөл уралддаг юм шүү дээ. Өвөл яг ажиллаа хийдэг л байна. Хаврын уралдаан гэдэг чинь бол хаврал одоо дэлгэр хавар нэг жоохон дулаараад ирэхлээр уралчдаг. 5 сар гээд нэг хугацаа заагаад өгсөн. 5 сард нэг адууны үе мөчнээ тэр юм чи бүгд суларчдаг. Ер нь уралдаад одоо давхих тийм болцоо бол том баг болчтой. Тэгээд заавал ингээд болохгүй юмыг ингээд одоо тэр эрдэмтэн мэргэд энэ том холбоотоос асуулгүйгээр төрийн төвшөөд нь өөрсдөө тэгээд дур мэдээл нэг шийдвэр гаргаж орж ирээд маргааш нь батлаад тэгээд тэр нь зөв биш шийдвэр нь өөрийнхөө Монголын үндэсний үе соёлд ингээд гай болоод байдаг. Нэг ийм л дүр зургууд ингээд нилээ байгаад байна. Тэгээ одоо Монголд 2 том холбоо байна. Нэг нь одоо ард түмээрээ сурцсан Ирлизийн, нөгөөх нь Монголын холбоо байна. Энэ хоёр холбоог одоо энэ уриалганд бол бас одоо та нар минь эвлэрчээч. Одоо болио. Бид нэр одоо Ирлиз Монгол өндөр нам гэж хэрэлцээр байтал цаан чи нөгөө хөдөө хизэнтэй байдаг байлгаад байдаг залуучууд маань төв рүү ороод дуслаа. Тэднийг дагсан үр хүүхдүүд маань бас төв рүү ороод дуслаа. Ингээд одоо хөдөөгөөр одоо та нар ч гэсэн хөдөө зөндөө явдаг хүүхдүүд байгаа байлгүй. Одоо би ах нь бол Баянгийн 21 аймгаар л тэнж явдаг амтай. Одоо ямар ч одоо сайхан бууцсан дээр дахиад ичихтэл айлгүй болчихлоо шүү дээ. Хайцсан төв рүү орцсон. Яагаад? Гото яах вэ? Тэгэл энэ сайхан морья дурлдаад Сомертэй холбоотой хөдөө байгаад гэсэн чинь тэр энийг бүгдийг нь хорьцглоор одоо хөдөө юу гэх юм? Хонь ямаг тэртээ тэргүй ямар бүгдөө ингээд нэг 100 200 200 хонь юм хараад хөвчөөл тэмш нэг айлдаа нийлүүлээ ичлээ одоо тэгээд ийм сэтгэлгээ их давччээ. Тэгээ хөдөө чи эзэнгүү болж байгаа дараа нараа. Эзтэй. Эзэнгүү болсон хөдөө ирээдүйдээ яах юм бэ? Хөдөө морь ундаг хүн гэж байхгүй болчихлоо. Морь ундаг хүүхэд гэж байхгүй болчихлоо. За би нэг сони юм ярив. Энэ жил одоо Аранга аймгийн нэгэн суманд азарга мордуулах гэсэн нөгөө 5 азаргын чи одоо нөгөө 5-ыг барьж яваад одоо сайхан цоллох хэрэгтэй шүү дээ. Тэгж 3 азарга уралдсан. Уралтахаар болсон. Тэнгүүд наадмын гөвсөн за одоо яг шигтэй одоо 3 азарга шараа нүдний улаан юм. 2 соёол оруулаа ивчил дээ. Тэгээ 1 2 3 4 5 гээл одоо нөгөө 5 дэрсэн соёлын гийдсэн би одоо сумын төвд айргийн 5 авсан гэж яриад явах нь л дээ. Тэгсэн чинь 2 соёолон төрүүлсэн. Тэгээ бөөн зотон болж тэнд. Яагаад тэгвэл та нар явуулсан. Би насанд нь явуулсан азархтай хүмүүс нь хэдрэлж. Соёолон тэгвэл та нар яагаад манайхыг гуйж явуулсан. Тэгээ сүүлдээ одоо сумын засаг дарга жоохон
гүйлгээ ухаантай хүн байсан юм байлгүй. Сумын төврөг өнгөөж алтан медаль авч өгөөд. Тэгээ соёлынгийн төрөнд нь алтан медаль зөөж өгөөд, азаргынхын төрөнд нь алтан медаль зөөж өгөөд. Яг үнэндээ бол Монголын наадам яг ийм дампуу байдал бол. Хүйдлээ удгруу бид нэр соёолоо үзэх гээд зам нь багтгаан байгаа. Тэр уул даваад авсан бүх замаар чинь машинууд суваад ийм л цаг үе байсан. 2000 одоо 7 8 10 11 оны үед. Тэгээ дөрвөн замтай болгосон. Одоо зүгээр л 10 минутын өмнө гарахтал давхиж очоо соёл үүсэн. Тэнд ямар ч машин төвчрлөх. Тэгэхээр ард түмэн энэ үндэсний чи өөрийн өв соёлоос тодорхой хэмжээгээр тэрийг үзэх сонирхол багасаад байна. Энийг яагаад гоё болгох вэ? Яагаад сайхан болгох вэ? Тэгэхээр энэ холбоодуудыг бас одоо ингээд та нар минь одоо бас жоохон яцгаач. Жоохон ингэж анхаарлаа хандуулаад одоо хоорондоо ярьж хөрж суугаад ямар хоол булаацалдаад юм нэг алт хаваачих гээд байгаа биш. Энд чи аль алин л үндэсний өөрийнх нь өв соёлыг яриад байна. За одоо өгөөдлөө тэр дам Монгол одоотой хүмүүстэй нэг Монголын одоо нэг сайхан уралдаан бүсийн уралдааны эрхийг одоо төр зэсгтэйгээ яриад аваад өгчдөг ч юм уу. За нөгөөдөл нь ч гэсэн одоо тэр уралдаад ялгаа байхгүй тэр алдар цолоо авдаг тэр ёсороо явъя ярьчих тэр хуулийн дагуу гэх мэтлэнгээр ийм юмнуудыг одоо ярилцах тийм цаг нь болцсон юм байна. Тэгээд одоо бидний хувьд бол Морин спорт уяжтай аргуур холбооноос хөдөө гизэнтэй байлгаа найзуудаа хүүхдүүдийн тэр морь битгий унаа гэдэг шийдвэрүүдээ төр зэсгмээ эргээд харж хаач хүүхдүүдээрээ морио одоо мэдээж тэр амь насын хамгаалалгүй яг энэ төр чи одоо дэлхийн стандартыг өчнөө сайхан юмнууд гараад ирчлээ. Тэрийг хэрэгжүүлээд хүүхдүүдээрээ морио оруулчих. Залуучуудаа хөдөөдөө сайхан морь унах тийм боломжийг сайхан нээж өгье. Монгол одоо нэг сайхан уралдаануудыг одоо энэ тэр релизжүүлэг эднэрийн зөв бурууг нь би мэдэхгүй. Тэрийг одоо цаг үе цагийн хугацаанд одоо бидэнд одоо зааж өгөх бах. Тэгээд одоо алсыг харж амьдарцгаая найзуудаа. За ер нь бол боломж гэдэг одоо хязгаарлагдж байна шүү. Иннээс цааш одоо л сайн ярьж хөрөхгүй юм бол ер нь том болох юм байсан юм байна. Бид нар бол дэлхий биднийг Монгол улсыг сүүлчийн нүүдэлчин гэж хэлдэг. За бидний насны үе бол сүүлчийн нүүдэлчин л хүмүүс юм шиг байгаа юм. Тэгэхээр ингээд байгаа цаг үе дээр хойд залуу үеэ үндэсний өв соёлд зөв төлөвшүүлэх зорилгоор бас дуугаа хүргье. Тэгээд нэг уриалга гаргасан юм аа. Тэгээд нэг уриалгыг одоо ингээд би нэг уншиж ирээд хэрэггүй бах тий. Та нар тараалагч юм чинь тийм үү? За тэгээд ерөнхий агуулга нь бол за монголчуудын дэлхийд данслагдсан үндэсний их өв соёл болох үндэсний морин уралдаанд тулгарч буй сорилт, эрх зүйн зөрчил, хөгжлийн чиг баримжааны тодорхой байдлыг оновчтой шийдвэрлэх зорилгын хүрээнд Өөрөнгө аймгийн аргуур хэр уяачдын холбооноос зохион байгуулсан Өөрөнгө аймгийн улс аймгийн алдар цолтой уяачдын зөвлөгөөнөөс дараах бодлого зарчмын саналыг дэвшүүлж Монголын нийт уяачид төрийн болон төрийн бус байгууллагуудыг эв санаагаар нэгтгэн хамтран ажиллахыг уриалж байна. Нүүдэлчдийн их өв соёлыг тээгч хөдөө гизэнтэй байлгаж буй мөнгө тэнхрийн доорх мөнгө амьдралын хэлхээт нүүдэлчин ах дүүсээ. Хүн төрлөختний 10,000 жилийн турш байгалаас тасарч өөрсдийн бүтээсэн хиймэл нийгмийн систем дээрээ төөрч дэлхийн нийтээрээ өнөөдөр мухардлын ирмэгт ирээд байна. Энэ нийгэм байгалыг эзэрхэж, өмчилж, устгаж ирсэн бол нүүдэлчин бид байгалийн жамыг тээж, хамгаалж, зохицож ирсэн. Дэлхийн нийтээрээ хайж буй тэрхүү амьд үлдэх нууц бидний цуснд, бидний ахуйд, бидний сэтгэлгээнд хадгалагдж байна. Энэ зөвхөн уяач морь уралдуулах тухай ярихыг эрхэмлээгүй. Энэ их өв соёлыг тээгчид, малчид нүүдэлчдийн их амар амгалангийн тухай ярих цаг болсныг олон түмэнд хүргэж байна. За гэсэн нэг ийм агуулгатай. За тэгээ энэ дээр бол одоо тэр үндэсний баяр наадмын тухай хуулийг одоо 26 оноос ахуулаад одоо мөрдүүлээд энэгээр яваад өгөөч. Бити уяачтай одоо хагаралтуулаад байгаа ч гэдэг санаа байна. За нүүдэлчин ардын уламжлал, зан заншлын хүрээнд сум орон нутаг иргэдийн санаачлаар зохион байгуулдаг цагаан сар, овоо тахлыг, гэр, шинэ гэр, хүүхдийн сүргээ, алдар гавьяа тэмдэглэх зэрэг морь уралдуулах уламжлалт зан үйлийг Монголын үндсэн хуулийн тунхагласан соёлын өвийг хамгаалах, уламжлалаа дээдлэх, суурь зарчимд нийцүүлэн үндэсний уламжлалт соёлын өвийн тусгай хэлбэр хэмээн хүлээн зөвшөөрч спорт бизнесийн шинжтэй морин уралдаанаас эрх зүйн хувьд ангилан ялгаж хүүхдийн эрх, амь нас, эрүүл мэндийн хамгаалтыг хангасан аюулгүй байдлын тусгай шаардлага зохицуулалтын хүрээнд
захиргааны ерөнхий хоригт хамруулахгүй байх тусгай зохицуултыг хууль тогтоомжид тусган баталгаажуулах асуудлыг их хурл засгийн газарт уламжлан шийдвэрлүүлье. Хоёрт нь морин уралдааны иж бүрэн хуультай болъё. Энэ чирээс морин уралдааны хууль гэж байхгүй байгаа юм чи. Үндэсний баяр наадмын тухай хууль гэдэг нь бол 3 өдөр хэрэгжүүлээд байхгүй болчтой. А морин уралдааны хууль гэж байхгүй. За морин уралдааны хууль чинь нөгөө Монгол нь яаж уралцах юм, одоо тойргийн уралдаан ямар байх юм, бооцоотой уралдаан, одоо $1,000 уралдаан гэж байдаг шүү дээ. Энэ миний чинь бүх эрх зүйг зааж өгөөд одоо үндэсний морин уралдаанаа ямар настай хүүхэд унчих юм, тэр бооцоотой ч юм уу, тэр арай одоо том адуугаа ямар насны хүүхэд унах юм гээд энийг бүгдөө одоо заагаад өгчих чинь энэ хуулиндаа. За Монгол адууны генийн судалгаа бүрий хийж баталгаажуулах, бүртгэлжүүлэх, үндсэн Монгол адуугаараа бахархах үнд зүйлийг хойд залуу үедээ зөв төлөвшүүлэх ажлыг шат шатны байгууллагууд хамтын шийдвэрээрээ үлгэрлэн ажиллая гэж. За тэгэхээр бол ингээд ийм зүйлүүдийг ингээд ер нь бол адуу, спорт, бизнесийн чиглэлээр насны ангиллаар зохион байгуулад амжилтыг нь холбогдох, цол боловсролт хамруулад эрх зүйн зохицуултыг нь бий болгоод өгчөө. За уяачид ёс зүйтэй. За уяачдын одоо ёс зүй хариуцлагын манлайллыг бий болгох. Морь уйж уралдуулж буй нийт уяачид дараах зарчмын зарчмыг үнд зүйл болгон хөвчүүлэхийг уриалж. Уламжлалт нүүдэлчдийн жам хийгээд ёс төрийн хууль дүрм журмыг чанд мөрдөж төрөөс гаргасан шийдвэрийг хүлжлэн биелүүлж ёс зүйтэй уралдуулах зарчмыг ухамсартайгаар хэрэгжүүл. Одоо ч уяачид л хэрэлдээд байгаа шүү дээ яг юм дээр. Өндөр бай нам гээд хоёулаа ирлээс одоо 0.5 см-ээр нэг нь өндөр нэг нь нам гээд нөгөөдхөө одоо хоорондоо хасдаг. Уралдаан наадам дээр очихлоор мөнгөтэй хүний мөрдүүд нь мордж яадаг. Мөнгөгүй хүнийх нь мордож чаддгүй. Ийм юм бол түгээмэл болсон шүү дээ. Хэний мөрийг мордуулах уу, хэний мөрийг мордуулахгүй гэдэг нь яг үнэндээ бол мөнгөн дээр тогтож шийдвэрлэгдээд байгаа. Ийм буруу зүйлийг ийм морин уралдааныхаа хуулиар нь зохицуулаад байхгүй болгоч юу. Одоо нэг зөвөр нэг цагаан цаасан дээр хууль дүрм тодорхой. Тэр хууль дүрмийн дагуу одоо хэрүүл хараалгүй сайхан наадаад тэгээ энэ хойд залуу үедээ нэг гинтэн сайхан үлгэр дуурайлыг үзүүлье гэсэн санаануудыг энэ одоо уриалган дээр гаргасан юм шүү. За тэгээд ер нь бол энэ Монгол ёс, Монгол ахгүй гэдэг бол одоо дүүнер минь та нарт чамаатай. Бид одоо ингээд өнөөдөр энэ Монгол ахгүй, Монгол ёс зүгэн зөв авч яваад хойд залуу үедээ үр хөвгтөд зөв өвлүүлэхгүй юм бол энэ ингээд яаж тампуурж болдгийг, яаж бодоо болж болдгийг бид нэр одоо харж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ сайхан мэдээллийг дүүнер минь боломжийн хэмжээгээр ахыхаа яриагүй зүйлүүдтэй бас одоо өөр ямар зүйлүүд байна түүнтэй хамтдгаад ингээ бүх боломжуудыг нээж өгөөд хэвлэл мэдээллээр Монголын ард түмэнд нэг сайхан сурчлаад өгөхийг та бүхнээс бас хүсэн уриалж байна. За өнөөдрийн хэвлэлийн уралд 13 холбооны ерөнхийлөгч өөрөх гүйцэтгэгч Сэрэтрийн нэргүү аймаг алдар туяач. За аймаг алдар туяач тэргүүлэгч мандах баяр, Дэрцүрэнгийн мандах баяр. За Инкватор гэж зүйл сумын бас аймаг алдар туяач ийм хүмүүс оролцлоо. За асуух зүйлээ үл хариулна. За. За. Саяхан Хүсэл аймгийн галцсан өвлийн морин уралдаанд оролцож сунаа гэхэд харамсалтай байнасаа энэ бол хүний үзлийг хийсэн. Тэгэхээр үйл морин уралдуулахгүй гэдэг шалтгаан нь ерөөсөө хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангах. Тэгээд энэ дээр нэг гайхаж байгаа зүйл нь үйл уралдахаар өв соёлоо тээж үлдээд тэгээд өвөл нь болохоор одоо өвөл зундаа яг юундаа ялгаар байгаад байдаг. Яагаад энэ одоо хүүхдүүдийн аюулгүй байхын төлөө ийм шийдвэр гаргаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр та бүхэн ямар байр суурьтай байна? Зунан хэрэгжээд өвлөн хэрэгжихгүй болчдөг өв соёл юм уу? Энэ дээр хариулт. За тийм нөх. Энэ ийм юм шүү дээ. За галтад болсон тэр уралдааны үйл явдалд одоо уралдаан биш шүү дээ. Тэр чинь сунгаан дээр хөвд явж байгаа л унтгцсан юм байл. Тэгэхээр энд нэг юм байгаа. Хоригдол би бол одоо тэр хоригдсных нь буруу л гэж үзээд байна. Ямар нэг юм хоригдлохлоор нуугдмал байдалд орж. Нуугдмал байдалд орж байгаа тэр сунгаа элдв зүйл дээр төрийн хяналт байхгүй. Цагдаа очиж чадахгүй. Хүүхдийн төлөө байгуулга очиж чадахгүй. Мал эмнэлэг, хүн эмнэлэг очиж чадахгүй. Ягдгүй тэр чинь нууцаар хулгаагаар игэлж штэ. Ягдгүй дээрээс нь орой хийцэн. Үүнээс болоод байгаа юм штэ. Нээлттэй байгаад зарчмын зөв зааж өгөөд энэ хууль дүрм тэр морин уралдааны дүрм журман дээр гатуу заагаад өгчих юм бол хүн
нээлттэй юмн дээр ийм юм харьцангуйгаар баг гардаг юм аа. Гардгүй маа. Зүгээр өвөл яагаад заавал уралдуулах гэдэг юм бэ гэдэг. Тэгэхээр хэдүүлээ нэг тийм зүйл дээр ярилцж сурах хэрэгтэй. Өвөл гэдэг юм юус байхгүй. Өвөл морь уралддаг Монголд. Дээр үеэсээ юм байсан. Хаврын цагт өвөл нь морин тижээдэг, хаврын цагт заах уралддаг юм л юм байсан. Гэхдээ энэ хаврын уралдаан гэдэг чинь бол уламжлалаар нь бол бүр дээр үеэс нь уралдаад байсан зүйл биш л дээ. Сүүлийн үед гарч ирсэн. Өнөөдөр ингээд энэ Монголын үндэсний өөрийнх нь өв соёлыг тээж явах гээд бүхэл бүтэн юм залуучуудын айрам аймаг дээр сум суман дээр хот дээр бий болцсон. Тэд нэр өвөл ажиллаа хийдэг. Нөгөө морио одоо хавар сайн болгох, зуны уралдаан сайн уралдуулахын төлөө. Тэгээ энэ юмнуудыг чи ингээд одоо тодорхой зохион байгуулалттай зөв журамтай хуультай болчих юм бол энэ зүйл байхгүй ч байгаа байхгүй. Гэтэл өнөөдөр хаагаал боогоол байдаг 5 сарын 1-нд л гэдэг 5 сарын 1-нд үнэндээ адуу малны чинь бүх л одоо тэр үеийн сулардсан тэм үед уралдаж болно гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр үед чинь уралдах үнээр хэцүү. Цагаан сарын уралдааны үний дүү нэг чи ингээд нэг одоо телевизэн зүрийн дээрээс нь хараараа да. Шинийн 3-нд юм уу шинийн 8-нд дүнжиг гарав гэж уралдаан болдог байлаа. Улаанбаатар хотын хүн бүгдөөрөө сайхан дээл хуцаа өмсөөд очдөг байлаа. Эн чинь л өөрөө Монголын үндэсний өөрийнх нь өв соёл юм шүү дээ. Хэд хүн уралддаг байхгүй юу? Тэр адууны чинь соёлыг дагаад ард түмэн тэгж одоо хүсэж байна шүү дээ тэрийг. Бүгдөөрөө нэг малгай одоо энэ тоос гөвчья. Нэг сайхан хэмэрдэ уралдаа арчихъя. Нэг сайхан зүйл дээр очиод ирээгээд тэрийг одоо 7 хоног ч юм уу муу сайн зүйл ирэхгүй тэрниймэр урд юм тийм сайхан уяач байна. Гэл одоо нэгнийхээ өмссөн дээл хуцыг хараад тэр ус их аялтайхан гоё дээл өмсчиж эргэжил би тийм дээл хийж өмсвөл гоё харагддаг юм байна. Гэх мэтчлэнгээр энэ үндэсний өв соёл дотор энэ өөрөө хамаарч явдаг юм аа. Энэ нь чухал байгаад байгаа. Тэрнээс бол ерөөсөө л одоо юу гэдэг чинь морь уралдуулахгүй л болох юм байчаад байгаа нэг хэсэг бүлэг хүмүүс байгаад байгаа юм биш шүү дээ. Одоо тухайлбал та бүхэн бүгдээрээ уяач хүмүүс гэж би ойлгохгүй. Тэгэхээр та бүхэн бол одоо 100 болохоос өмнө хаврын морь уралдаанд хүүхдүүдээ одоо оролцуулахдаа яаж жишээлбэл аюулгүй байдлыг одоо хамгаалах хэрэгсэлтэй. Ах нь бол морь үйдэг. 24 жил энэ морины үндэсний одоо өв соёлын төлөө бас өөрийнхөө бодож явдаг зүйлийг хичээлж явж байна. Ер нь бол одоо юм сайжирсан. Одоо бол бид нэг дээр үйдүүл хээг байлаа шүү дээ. Ерөөсөө ясан ч тийм байлаа. 3 настай хүүхэд хурдан морин дээр мордоол явуулдаг байлаа. Доогуур нь хөлийн ганцаараа даруулаад дахиулждаг байлаа. Тэр үед эндээд унаад сүйдүүлж исэн тохиолдлоос огт гарч ирсэн. Хаяа нэг Монголд өстой нэг ширхэг гарах юм бол эвэртэй туулаа үдсэн юм шиг тэрийг шигшдэг тэр яагаад юм болчихоо гэж ярилцдаг тийм л байлаа. Одоо яагаад? Ерөөсөө л ингээд бүх юмыг ингээд одоо жишээлбэл тэр хүүхдийг морь унахыг хориглохгүй байх юм бол тэр хүүхд морь унахтаа зөв ун сураад байна шүү дээ. Тэр багасаа эцэгхэн ч гэсэн одоо яаж яах вэ гэхээр иршиг нэг гайтай юм шиг хүүхдтэй морь ун суруулахыг сургахыг 3-5 настай морь унуулж явуулж байгаа нэг зургийг авахулаад фейс дээр нэг нөхөр тавиад энэ нөхөр гээд ингээд дайсан болчихно гээд хүн одоо тэр хүүхдээ морь унуулахыг эрхэмлэхээ болчихлоо шүү дээ. Ер нь бол тэгээд одоо уяачд айхтар болцсон. Тэрийг одоо та нар минь бас сайн хэлж өгч байгаа энэ хүмүүст. Одоо ч нь бол ингээд уяач гэхлээр нэг дайсан юм шиг хурдан морины хүүхд гэхлээр нэг том болохгүй хүүхэд морь унд юм шиг тийм нийгэмд нэг тийм муухай юм үлдчихлээ л дээ. Одоо яадгүй гэхлээр уяач чинь бол хүүхдүүд амар инкрэлт болсон шүү дээ. Одоо сунган дээр явхад тэр хамгаалтын хувцснууд иж өрнөр өмсгөж явуулж байгаа. Энийг бол яг зүгээр одоо саяын тэр галт дээр бол хамгаалтын хувцс өмсгөөгүй байна лээ. Тэр юу болж байгаа гэхлээр л одоо нөгөө сумын цагтаа магадаа янз бүрийн айгаал нөгөө хууль дүрмнээс айгаал тэгэл хулгаагаар нэг морь сунгах гэсэн нөгөөх нь морин таварцуулж унаад нэг асуудал гарцсан байлаа шүү дээ. Тэгээ ганцхан ийм юмыг бас бид нэр заавал нэг тэрийг гогтөг явуулж аваад нийгэмд сэвж өрөөсөө болохгүй. Цаана нь бол эн чи хэдэн мянган хүүхэд тэр өдөр морь унсан л байна. Асуудалгүй л байна. Тэгэхээр эдгээр чинь цаана нь ганцхан тэр үндэсний өв соёл гэдэг нэг агуу юм энэ хурдан мориор дамжиж ирдэм байна. Хурдан морийг одоо зөв сайхан байлгах, зөв сайхан зүйтэй байлгах тал дээр бол тэр хүүхэд гэдэг зүйл хамгийн их нөлөөтэй байдаг юм байна гэдгийг дүүнэр маань бас одоо ард түмэнд их сайхан хүргэх хэрэгтэй байна. Өнөөдөр бол нийгэм одоо хоёр тал болоод байгаагүй. Үүсэх. Нэг хэсэг нь бол одоо морь уйдаг хүн. За тэр морь ундаг хүүхдүүдийг бол одоо нийгэмд аль болохоор муу мухагаар хардаг.
А нөгөө хэсэг нь нөгөөтгөө өмөрдөг, үүнээсээ болж нийгмийн хэрэгүүл болдог. Ийм зүйлүүд байгаад байгаа маа. Тэгэхээр хэрэлдэхин байцгаая, алсыг харж амьдрцгаая. Энэ соёл байгаа цагт бид нэр хоолтой байгаад байна. Ирээдүйд хүүхдүүд маань хоолтой байна шүү. Энэ уламжлалыг бид нэр одоо зөв авч явах, зөв байлгахын тулд л энэ одоо төр засаг анхаарлаа хандуулмаар байна. Тэр хууль эрх зүй одоо хурдан морины тэр морин уралдааны хууль эднэрийг бол одоо яаралтай баталж өгмөр байна гэдгийг л одоо манай холбоо уриалж байгаа юм шүү гэдгийг хэлэх байна. 100 түүчэлэх 100 мэдээ сонин цаасан хэвлэл болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөрч өвчин. Үндэсний өдөр тутмын сонин 100 мэдээ.